Яруу найрагч Доржидамбын Баттогтох. Санаж бэтгэрхвий. Өглөө босоход минь бороо орсон байгаасай. Өнгөн тунгалаг наран гийж үүл нь цэлмсэн байгаасай. Шөнө зүүдэлсэн зүүдээ бодож ижийгээ нэг үзэх юмсан, шүүдэр дундуур туучиж даарсан хөлөөн бариулах юмсан. Өглөө босоход аав минь ирсэн байгаасай. Өчигдрийн минь зүүдийг мэдэж ижийгийн минь тавьсан ааруулыг авчирсан байгаасай. Үглэж дуулахын санан санан байж амтархан идэх юмсан, үгүйлж уйлахын жаргал оноосон орчлонгийн үүднээс ижийгэн угтаж нэг баярлуулах юмсан. Өглөө босоход минь цас орсон байгаасай. Өтгөн цагаан үүл нь арилж наран мандсан байгаасай. Ижийнхэн ярьдаг үлгэрийг дурсаж цагаан дарихийг цасаар урлах юмсан, ингэтлэн санаж очоод ижийдээ нэг үнсүүлэх юмсан. Өглөө босоход эгч минь ирсэн байгаасай. Өчигдрийн минь бодлыг мэдэж ижийгийн минь дээлийг өмссөн байгаасай. Үнсэж үнэрлэхийн санан санан байж дээлийнх нь товчийг эмрэх юмсан, үзэж явахын жаргал дутсан орчлонгийн үүднээс ижийгэн угтаж нэг баярлуулах юмсан. Өглөө босоход минь цас ч ороогүй, бороо ч ороогүй байгаасай. Өндөр дээд огторгуйд ангир нисэж үзэгдээсэй. Тэнгэрт тасарсан шувууны өдийг барьж захиа бичих юмсан, тэрлэгэн дээлийг минь явуулаа гэж хэл хүргүүлэх юмсан. Өглөө босоход минь дүү минь ирсэн байгаасай. Өчигдрийн минь санааг мэдэж тэрлэгийг минь авчирсан байгаасай. Ширхэг ширхэг цагаан үсийг санан санан байж ижийгээ нэг бодох юмсан, шинэ дээлийн өнгөт дүүгээрээ буцааж ижийгээ нэг баярлуулах юмсан.